чин зэрэг сайдын орж байгаа хуулийн төслийг бол дэмжиж байгаа маш цаг үеийн яолсон маш чухал одоо хуулийг оруулж ирж байна. Тэгээ сүүлийн үед энэ ялангуяа цардахлаас хойш энэ улс орнууд бол нийгмийн эрүүл мэндийн нийтлэг стандартыг тогтоосон энэ хуулийг бол бас батлахыг бол чухалчилж байгаа. Тэгээ өнөөдөр энэ манад ер нь нагарын энэ бохирд бол заа тэгэл хүнсний батлагаат байдал, замын хөдөлгөөний аюулгүй байдал, эрчим хүчнээс эхлээд одоо аюултай нөхцөл байдал байгааг бол одоо бүгдээрээ л бид нар мэдчихэж байгаа. Тэгээ энэ уурчлан сэргийлэх замун одоо хамгийн гол нь одоо уурчлан сэргийлэх, хамгаалах, хянах, зохицуулах тийм ээ одоо эрүүл мэндийн боловсрол олгох энэ асуудал бол одоо хуулиар зохицуулагдах ёстой. За энэ гэхдээ энэ бол ерөөсөө дан ганц эрүүл мэндийн яамны одоо ажил бас биш юм аа. Энэ эрүүл мэндийн салбарын одоо болон одоо боловсрол за хүрээлэн байгаа орчин одоо дид бүтэц за нийгэм соёл хэвлэл мэдээллийн одоо гээд одоо бүхэл салбарт одоо хамааралтай ийм одоо хууль орж ирж байгаа. Тэгэхээр энэ хуулийн төслөөр энэ салбаруудын үйлдэл холбоог ер нь яаж зохицуулт хийсэн бэ? Энэ талаар бас одоо хариулт авъя. За нөгөө төгөр нэгдсэн үндэсний юу дэлхийн эрүүл мэндийн байгууллагын одоо энэ судалгаагаар хувь хүний зан үйл эрүүл мэндийн одоо 55%-ийг бол тодорхойлтгоо гэж бол заасан байж байгаа. Сая маш их олон гишүүд бол бас энэ дээр анхаарал хандуулж бас одоо асуулт тавьж байна. За одоо энэтэй ч гэсэн миний хувьд бол санал нэг байгаа. Ер нь эрүүл мэндийн яамтай хамтраад энэ Сэлэн аймагт бид нар бас энэ эрүүл мэндийн үзлэг онцлогийг бас гадны эмч ажилтнууд замун одоо үндэсний одоо мэрэгжлийн багийг бас ажиллуулд нийт 100,000 одоо сэлэнгчүүдэд бас үзлэг хамруулсан байж байгаа. За энэний үдүнд бол одоо маш аюултай юм дүн гарсан. Өөрөөр хэлэх юм бол энэ зан үйл одоо амьдралын одоо хим маягтай холбоотой энэ асуудал бол бас бараг газар дээр нь нотлогдсон гэмээр одоо ийм одоо үр дүн гарсан. 10 хүүхэд дутмын одоо 9 нь шүдний цоролттой, шүдний ямар нэгэн одоо асуудалтай байсан. Тэгэхээр иргэн ер нь яг зан үйл энэ амьдралын хим маягтай холбоотой энэ нөлөөллийн үйл ажиллагааг бол одоо маш одоо сайн хийх ёстой юм байна. Ойлгуулах хэрэгтэй мэнэ энэ мэдлэгийг бол одоо хуваалцаж тэр хүмүүст одоо нэг ялангуяа олон улсад энэ хувь хүний одоо бүлэг хувь хүний болон бүлэг хүний хамт олонд одоо зориулсан энэ эрүүл мэндийн зөвлөгөө эрүүл мэндийн одоо боловсрал за дэмжлэх үзүүлэлт загварчлал гэд одоо олон одоо гарын авлага материалууд ингээ бий болсон байдаг. За энийг бол одоо иргэдэд бол одоо бас түгээж нөлөөллийн одоо энэ арга хэмжээнүүдийг бол сайтар зохион байгуулах шаардлагатай юм байна гэж ойлгож байгаа. За олон улсад бол энэ нэг эмчэд ногдох одоо сувлэгчийн тоо бол 3 байдаг лээ. За манад бол нэг харьцаатай байгаа. Тэгэхээр энэ эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулахын тулд бол ялангуяа сувлэгчийг дадлагдах ажил бол маш чухал байгаа. За энэ хүрээнд бол одоо бид нар эрүүл мэндийн яамтай хамтраа за миний би санаачлаад бас бүгд нэмдэх солонгос улсад одоо сэлэнгийн 25 сувлэгчийг бол бас одоо өвөр хангай бас одоо 5 сувлэгчийг тийм ээ одоо ингээ харуулад ингээ түүхэндээ бол бараг одоо шинэ хууцыг нээсэн ийм одоо мэрэгшүүлэх дадлагжуулах одоо бас энэ үйл ажиллагааг бол ингээ хийж байгаа даа бол бас баяртай байгаа. Тэгэхээр нин ялангуяа энэ иргэдийн зан үйл амьдралын одоо хим маягтай холбоотой одоо энэ одоо асуудлыг ер нь манай Монгол бас бүхэлд нь ингээд судалгаа хийсэн байт юм уу? Энийний одоо тоо баримт байт юм уу? Ямар одоо нөлөөллийн одоо үйл ажиллагаа явуулах зохион байгуулалтыг одоо энэ хуулийн хэрэгжилтээр хийгч зохицуулахаар төлөвлөж байгаа вэ? Найник өнөөдөр гаруулна. За энэ өдрийн амглан галтгай би нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн захирал Үнэр Цахан гэж хүн байна. Энэ өнөөдөр ингэж яригдж байгаа бүх зүйлт одоо бүгд ингэж энэ нийгмийн эрүүл мэндийн талаар бүхэн санаа зовж байгаа нараггүй. Бид Монгол улсад халдвар өвч осол гэмтлийн шалтгаан гээд судалгааг номхон талдалаан баруун бүстэй царын ганцаараа 4 удаа хийсэн орон байдаг. 20 жил дараалал судалсан. Тэгэхэд хүн амын маань 4% нь ямар нэгэн эрсдэлгүй хүн ам. 96% нь 17-65 насны хүн ам мэн 96% нь ямарваа нэг эрсдэлтэй арх уудаг, тамхи татдаг, хөдөлгөөн хийдэггүй, одоо артерийн даралт ихсэлттэй гэдэг. Энэ болгон маань явсаар агаад дэлхийн 168 орноос
улаан хоолой хавдар, элэгний хавдраараа нэг HPV омын хүмүүсийн хавдраар дөрөвт орж байгаа ийм эмгэнэлтэд данд хүрчээд байгаа юм. Тэгээ энэ бүхний гол үхвэр бол тэр эрүүл мэндийн боловсролын асуудал. Тэгээ бид нар хэрвээ хувь хүнд ингээ ямар нэгэн зөвлөгөө өгөө явах юм бол энэ бол зөвлөгөө болоо явдаг. Аа эрүүл мэндийн боловсролын асуудал бол бүлэг хүмүүст тусгаачлан хийдэг, хөтөлбөртэй хийдэг, түрүү яригдаад байгаа боловсролын салбарт байгаа тэр хөтөлбөрийн асуудлууд энэ мань өөрөө эрүүл мэндийн боловсрол олгох ажлаа. А манай одоо байгууллагаас гол явдаг нь эрүүл мэндийг дэмжих ажлыг галчлан хийдэг. Тэр мань өөрөө эрүүл мэндийн боловсрол олгох, дээрэс нь нэмээд орчинг нь бүрдүүлж өгнө. Ямар нэгэн зүйл дээр орчин бүрдэж өгөхгүй бол бид дан ингээд аваад хэдэн бүлэг хүмүүсийг сургаад тэр нь байнгын биш давтамжгүй тэгээ 55% нь зан үйл нь нэгэнд тогтцсон 17-аас 45 насны хүмүүстэй голчлон үйл ажиллагаа явуулж ирснээрээ манай салбарын алдаа байсан байна гэж бид олж харж байгаа. Ингээд бид нэр бүсээрээ одоо сая бид нар хоол тэжээлийн Монгол улсын хоол тэжээлийн судалгаа 6-р судалгаа бас дуусгаж байна. Сургууль цорилсон хүүхдийн зан үйлийн судалгааг 10 модулаар анх удаагаа бас хийж гэн. Урд нь бол 6 модулаар хийжсэн. Энэ болгоноор одоо бид нар 2023 онд Монгол улсын ерөнхий боловсролын сургуулиуд болон сургуулийн сурагчид болон насанд хүрсэн хүмүүсийн хооллолт, зам байдал, халдварт үйлс өвчний эрсдлүүд нь ямар байна гэдэг нь бүх сумдуудаараа ингээд гарч ирж байна аймаг аймагаараа. Ингээд хүмүүс бол өөрийгөө харьцуулж үзнэ. За одоо хатгалт байгаа хүнд бид нар агаарын бохирдол яриад байхаар ямар нэгэн хурч очиж наалдахгүй байна. А тэнд харин зам тээвэр аялал жуулчлалтай холбоотойгоор хүчирхийллийн асуудал өндөр байна. Осол гэмтлийн асуудал өндөр байна. Тэгэхээр тухайн оршин байгаа өөрийн хувь хүний одоо амарч байгаа тэр эрсдэлт хүчин зүйлүүдийг юу юун дээр анхаарах вэ гэдэг юм зөвлөмжүүдийг бол хөрөгөхөөр ажиллаж байгаа. Тэгээд түрүүн үнийн гишүүд бол нэлээд асууж байна. Энэ хуйланд ингээд хувь хүн ингээд яаж ямар нэгэн байдлаар тэр хүнийг зохицуулсан уу гэсэн зүйл дээр бол бид нар энд орсон байгаа. 15-ын иргэний одоо юу хийх ямар эрх үүрэгтэй байх юм, олон нийтийн байгууллага ямар эрх үүрэгтэй байх юм, засгийн газрын байгууллагууд нь ямар эрх үүрэгтэй байх ингээд тэгээд шагнах, урамшуулах тогтолцоог нь эрүүл мэндийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагаас өөрөөр журам гаргаж мөрднө гэдэг ийм байгаа. Энэ хуулийн дээр компактны болох контрол тэр жижиг байсан залтууд бол хавагдаад бөөнөрө орж ирсэн байгаа. За. Цэрэн замц юм өгцөг гэж шоосон.